Энэ үйл өмнөх жилүүдийнхээс илүү хөтөрч зас их хэмжээгээр орно гэдгийг мэрэгжлийн байгууллагын олон сарын өмнөөс хотын удирдлагуудад анхааруулж сануулж байсан. Гэвч хотын удирдлагууд тухайн үед тоогоогүй юу, аль эсвэл үнэхээр нөөц боломжоо шавхаж дуусна уу гэдэгт ажиллаж байгааг эргэж шүүмжилсээр байгаа юм аа. Хотын удирдлагуудын застай холбоотой мэдээллүүд олон нийтийн дунд маш их шүүмжлэлийг аргасаа дагуулж байна. Одоо байгалийг бие өөртөө хамгаан дэлцэхэж хэдэхгүй шүү дээ үнэ дээ. Бид цагаан гаран байдгийг байн гарч авчихын. Би хэлж шít энэ жил одоо бүхэл өдөртөө өнгөрсөн жил бат үлүүд өвлийн 3 4 сард 13 удаа цосорсон юм байна. Тэр өнөөдөр зөвхөн өвлийн ихэнх сард дуусааг хоод 12 3 удаа орцсон байна. Ор хорхот 2 3 өдөр өргөжж орлоо. 24 см-ийн зузаан цосорлоо. Та нар яга энэ талаас нь тайлбарж өгч болдгүй юм тэгвэл. Би хэлж шít байгаа нь 48 58 тонноо. Би өнөөдөр 40-ыг асгана. Цаана 18 үлд. Цацдаг давс хэлс бодсоо цацаад энэ ялангуяа захын хорлол руу ерөөсөө огт цацахгүй байна гэсэн ийм шүүмжлэг иргэд маш их хэлж байна. Ялангуяа энэ цахим ертөнцид бол өнөөгдөө хүмүүс ажилласаа хоцорсон хүмүүс маш их бухимдалтай. Тэгэхээр хаагуур цацгаа бед мэдий. Тэгэхээр хаагуур цацгаа бед мэдий. Тэгэхээр хаагуур цацгаа бед мэдий. Би нэг л одоо харьцуулт хэлье гэж бодож байна. Өнгөрсөн 2016 онд бол нийт өвлийн дуршид 13 удаа бол зас орсон байгаа, их бахан дээр зас орсон. Гэтэл 2015-16 оны үед гэтэл одоо энэ 16-17 оны үед эхлээд нэг сарын хугацаанд бол нийтдээ 13 удаагийн татамжтай орчод байна. Тэр бол дөнгөж үед эхлээд нэг сар болоогүй байхад бол өнгөрсөн жилийнхээ одоо татамжийг авцсан байх шээ тий. Тэгээ орж байгаа татамжаасаа гадна орж байгаа хэмжээ бол маш их хэмжээний зас байгаа. Энэ сард үргэлжлэн орсон их хэмжээний засыг хагас дутуу цэвэрлснээс халтрага гулгаа ихээр үсч иргэд ийд өрөнг эрүүл мөндөрө хогёрсоор байна. Энэ сар гарсаар 20 хоногийн хугацаанд гэмтэл соох судлын үндэсний төвд зөвхөн халтрага гулгаанаас олж бэрцээ иргэдийн тоо 341 төрөд байна. Тэгвэл энэний халтрага гулгааг арилгахын тулд иргэд өөрсдөө цэвэрлэгсэн шаардлагыг улсын хурлын гишүүн их хамглан хэлж байна. Энэ Улаанбаатар хотод бүгдээр машин авна гараад ирж байна. Тэгээд тэр нь одоо зарим нь бол сайн унж чаддаг чаддгүй дөнгөж жолооны хөрсдөгссөн бараг одоо 100 жолооч болцсон өвөл ирнэ машин байж үзээчгүй хүмүүс явж штэ. Тэгээд ирээд мөргөлчдөг. Явж байгаа энэ техник хэрэгслийн дугуй халдсан байна. 100-ны дугуйтай машин унж гарч ирчээ. Тэгээд зам бүглээ зогсчдөг. Тэгээд мөргөлчдөг. Тэгээд хөдөлгөн хаачдаг. Иргэд өөрөөсөө сайхан гараа өмгчихө чи хийх хэстэгээ суугаад байдаг. Арга орсон хотын удирдлагууд 10 жилийн сурах цэргийн ангийнхныг зарц цэвэрлүүлнэ гэдгээ мэдгдсэн. Тэгвэл хотын удирдлагуудын энэхүү мэдгдлүүдтэй зэрэгцээд олон нийтийн сүлжээнд их иргэдийн бухимдалтай эцэгтэй үрж байна. Хэрвээ дахин их хэмжээний зас орж халтрага гулгаа нэмэгдвэл хотын удирдлагууд биш иргэд өөрсдөө зас мөсөө цэвэрлэх хэрэгтэй гэдг нь өнгөрсөн өдрүүдийн жишээнээс харагдаж байна.